3, 2, 1 тэг. За бүгдээ сайн бацгаана уу? Та бүхэн миний төрсөдрийн тусаад дугаарыг бичлэг тавтан байрлаа гэж хэлье. За өчигдөрхөн миний төрсөдөр басан байгаа. Тэгээд төрсөдрийн мэдлэгээ төвшүүлсэн бүх гэр бүлийн болон найзуудтай маш их баярлалаа гэж хэлье. За энэ жилийн хөтөлбөр бол миний яг 50 өнгөрөөж байгаа 5 дахь төрсөдөр манд болж байна. Тэгээд тийм учраас өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ би 20-наас хүртлээр сурсан 20 зүйлсийн талаар та бүхэн тэгээ хаалцъя гэж бодлоо. Тэгээд оюутан сонирхолтой бичлэг болох гэж найдаж байна. Тийм учраас та бүхэн бичлэгээ дуусна зэрэг. Халаас хоосон надад дэрэг чөлөө байна. Хамгийн гоё юм би залуу байна. Гэдэг дооны утгыг айгүй ойлгосон. Тэгээд бид нар мөнгөгүй байж болно. Гэхдээ бид нарт мөнгнөөс одоо бүр хэд дахин үнэтэй бид нарт залуу нас байна. Хийж бүтээх гэсэн одоо хүсэл эрмэлзэл, хүсэл мөрөөдөл байна. Ирч хүч, эрх чөлөө байна. Тийм учраас хамгийн үнэтэй зүйлүүдийн нэг бол яалтчгүй дахиж хизээч олдохгүй залуу нас юм байна гэдгийг ойлгож авсан. За нэг хаалга хаагтахад нөгөө хаалга нь хийгддэг. Тэгээд энэ дээр нэг тод жишээлх юм бол би 2 или 3 дугаар курсны тэтгэлэгт аплай хийхэд тэгээд тэрэндээ яаж ч аплай хийж чадаагүй. Тэгээд тэр үедээ амар гонигдсан, амар гонсооцсон эртхэн материалын тэр бүрдүүлж авахгүй явдаа гэдэг өөргөө амар буруутгацсан байжсэн чинь маргааш нь дахиад нэг өөр сэтгэлэг зарлагдсан. Тэгээд тэр үед яг бодогдсон бодол гэх юм бол үнэхээр нэг хаалга хаагтахад нөгөө хаалга нэгт юм байна гэдгийг ойлгосон. За заримдаа бид нэр одоо ямар нэгэн зүйлийг эхлүүлдэг ч юм уу гэж бодоол те би нэг чадах болоо чадахгүй болоо за бусад хүмүүс намайг юу гэж бодох бол ч юм ингээл толгойдоо ингээл эсэн бүсийн бодол эргэлдүүлэл байдаг харин тэхгүйгээр одоо шууд шаа гэдэг шиг баг шууд эхлүүлэх нь хамгийн зөв сонголт байдаг. Хүний хүсэл мөрөөдөл биелдэг тэгээд санаж явбал бүтэн гэдэг шиг өөрийнхөө хүсэл мөрөөдлийг өдөр болгон одоо санаж явах юм бол тэний хүсэл мөрөөдөл хизээ нэгэн цагт заавал биелэлээ олдог. За чи өөрийнхөө хийж байгаа зүйлд өөрөө итгэлтэй байхгүй болвол өөр хин тэрэнд чинь итгэх юм бэ? За бид нар хүмүүсийг уулын оргил дээр нь байгаа нь хардаг. Гэхдээ яг тэр хүмүүс яг уулын оргил руу мацаж байхдаа одоо ямар их хүс хүчтэй хүч хөдөлмөр төсвөр төвчээр гаргасныг бид нэр тэр болгоно их мэдээд байдаггүй. За хятадаар if and if and ho гэдэг үг байдаг. За тэр нь болохоор одоо чи хэдийн хэмжээний мөнгө гаргана төдий хэмжээний үн цэнтэй юмыг одоо авдаг гэсэн үг. Тийм учраас одоо олон хэрэгтэй хэрэггүй юм авч байснаас нэг чанартай зүйл авах нь илүү чухал юм байна. Илүү хэрэгтэй байна гэдгийг ойлгож авсан. За өөрийнхөө үн цэнийг ойлгож мэдэрсэн цагт өрөөл бусдын бодол нэг тийм сүртэй хамаатай биш. За өөрийнхөө үн цэнийг мэдэрсэн цагт өрөөл бусдын бодол нэг тийм хамаатай биш болчтой гэдгийг ойлгосон. За бид нэр хүмүүсийг өөрчилж чадахгүй учраас эргэн тойронд байгаа хүмүүсээ зүгээр л гоё байгаагаар нь хүлээж авах нь хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. За хүний зэмлэлийг зүгээр хүлээж авч буруугаа хүлээж сурсан. Бусдыг дуурайгаал одоо тэр шигч болчихсон, энэ шигч болчихсон гэхээс илүүтэйгээр яг гоё өөрийнхөөрөө чанар, онцгой, содон байх нь харин ч илүү гоё юм байна гэдгийг ойлгосон. За ямар нэгэн зүйлийг хийж эхлэхэд хаяа бидний тарих, бидний бодол, бидний хамгийн том дайсан болт юм гэдгийг ойлгосон. За бидний амьдрал тохиолдож байгаа бүхий л зүйлс учир шалтгаантай байдгийг ойлгосон. За өнөөдөр чиний таарсан хүн эсвэл уулзсан хүн За энэ дэлхий дээр болж байгаа бүхий л зүйл учир шалтгаантай. Тэгээд одоо жишээлбэл нэг газар руу явъя гэж төлөвлөж исэн газар руугаа явж чадааргүй болсон ч юм уу тэр бүхэн чинь бүгд ингэж учир шалтгаантай учраас л чиний амьдрал тохиолдож байгаа юм байна гэдгийг ойлгосон. За бид нэр 90 саруул байж иж хүссэндээ хүрнэ, хүссэн сургуультаа явна, хүссэн ажил төрлөө хийн. Тийм учраас хамгийн чухал зүйлүүдийн нэг бол яалтчгүй бидний эрүүл мэнд байдаг. За хүн болгонд сайн тал байдаг. Тэгээд энэ бичлэгийг үзэж сууж байгаа таньд ч гэсэн сайн тал байгаа. Тийм учраас хүний одоо муу талыг нь эхэлж харах биш, сайн талыг нь эхэлж харах чадвартай байх нь чухал байна гэдгийг ойлгосон. За жимд яваад жимд нэг одоо ганц 2 өдөр явчаад одоо яагаад булчинтай болохгүй нэ те. За жимд ганц 2 өдөр явсныхан дараа эндээс амар тийм том амар тийм гоё төвөр төгөлийнх нь тухай зүйл юм болсон. За хүн юмыг ганцхан удаа хийгээд тэрэндээ төгс болчихдгоо. Жишээлбэл одоо гадаадын сурч байлаа гэж бодоход тэрийг одоо ганц өдөр давтчаад тэрэндээ төгс болохгүй. За жимд одоо нэг ганц 2 хоног явчаад одоо ингээд амар том тийм гоё үр дүнхлээгээ тахна бас нэг явахгүй зүйл юм гэдгийг ойлгосон. За энэ дэлхий дээрх бүх агуу зүйлс маш жижигхэн алхам одоо өдөр бүрийн маш жижигхэн зуршлуудаас эхлэх юм байна гэдгийг ойлгосон. За ямар нэгэн зүйлийг олж авахын тулд түүнийхээ төлөө тодорхой хэмжээний золиос гарах хэрэгтэй байдаг.
За бид нар завгүй өсч том болоод сурч боловсроод ажил хөдөлмөр хийгээд ингээд өсч дэвжээд явж байхад бидний гэр бүлийнхэн ч гэсэн яг нэг баг багаар хөшөрч байдгийг ойлгосон. Тийм учраас та бүхэн хажуудаа байгаа гэр бүлийнхнээ хайрлаарай. Тэгээд хичнээн завгүй байсан ч гэсэн багаан ч гэсэн цаг хугацааг гэр бүлийнхэнтэй зарцуулаарай. За гараа сайн бол барай сайн гэдэг үг байдаг. Гэхдээ миний бодлоор ямар нэгэн зүйлийг эхлүүлчихэд түүнийхэн төлөө тууштайгаар бууж өгөхгүй зүтгэх нь их чухал юм гэдгийг ойлгосон. За ингээ өнөөдөр миний төрсөн өдрийн бичлэгтэй хамтаасан та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд та бүхэн subscribe дарахаа бити мартаарай. За тэгээд хэрвээ та бүхэнд өөр одоо тэр талаар гоё бичлэг хийгээрэй, төрсөдийн талаар гоё бичлэг хийгээрэй гэсэн санаа оноо байх юм бол доор комментараас надад үлдээгээрэй. Тэгээд бид дараагийн бичлэгээр уулзцаа. Баяртай. За би төрсөн өдрөө тохиолдуулаад ийм хөөрхөн цэнхэр ийм төрсөдийн малгай аваад өмссөн. Тэгээд цэнхэр өгч ирэхэд it's a boy гэх тийм утгаар илэрхийлдэг шүү дээ. Тийм утга ерөөсөй байхгүй шүү гэдгийг та бүхэнд бас энэ дашамд хэлэхэд зүйтэй байх гэж бодож байна.